За, тэгэхээр би энэ улсын хурлын ёс зүйн дүрмийг шинэчлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Улсын хурлын одоо хурлын гишүүдэд энэ одоо улсын хурлд ажиллаж байгаа энэ бүх процессоор ёс зүйн дүрмийг шинэчлэх шаардлагатай. Энэ ёс зүйн дүрмийг шинэчлэхийн тулд илүү олон судалгаа хийх хэрэгтэй, гишүүдэд шаардлага тавих хэрэгтэй, процессын шударга байдлыг хангах хэрэгтэй байна. Зарим гишүүдтэй уулзахаараа цагтай, нартай, протоколтой уулздаг мөртлөө заримтай нь болохоор цайны цагийн үеэр би хэлээд байгаа шүү дээ. Цайны цагийн үеэр нэг инээж ханиаснаа уулзчаад тэрийгээ би чиний яриаг ингээд хөмсгөө дамжиж сонсохдоо байсан байна энэ тэр гэж дооёолж одоо болохгүй шүү дээ. Ийм байдалтай яаж мэргэжлийн ажил явах вэ? Зүгээр захын нэг их дээд сургуулийн оюутны холбооны ёс зүйн хороо ч ер нь ингэж ажиллахгүй байх шүү. Дүрмтэй журамтай л ажиллах хэрэгтэй. Тэгэхээр хэдүүлээ намайг энийг ярихлаар ингээд хэрүүл хийж гин тэ ийм ярьж гин гэж ярихын оронд бид нар энэ дээр парламентын гишүүд өөрсдөө энэ ёс зүйн одоо асуудлаа шинэчлэе, ёс зүйн үйл ажиллагаагаа сайжруулъя. Энэ бол бидний хийж чадах асуудал. Яг энийг хийгээд ёс зүйн дэд хороо байгуулагдаж байгаа учраас. Тэгэхээр ийм одоо ёс зүйн дүрмийн асуудал, практик үндэслэл, хуулийн зүйлүүдийг үндэслээд одоогийн ёс зүйн дэд хорооны даргыг үүрэгт ажилласан чөлөөлөх асуудлыг хууль тогтоомжийн дагуу хэлэлцэн шийдвэрлэж өгнө үү гэдээ их хурлын даргад өнөөдөр өргөдөл одоо бичиг өргөж байна.